бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Эсвэл ерөнхий шалгалтын ээлжид хичээл оруулах гэж байна. Тэгэхээр энэ маань бол 2020 оны эсвэл ерөнхий шалгалтанд ирсэн А хуулбар байна. Тэгээд бүгдээ хамтдаа ажиллацгаая. Зиа. За тэгээ ямар ч даалгаврыг хийх юм өмнө юугийн зааврыг нь маш сайн уншиж агараа гэдэг зөвлөгөөг бол би хүн болгонд өгөх дуртай. Тасгалынхаа зааврыг ойлгосноор бид нар яах вэ гэхдээ одоо зөв ойлгож зөв хийн тийм ээ. Окей. Зиа хари. Хувилбар А за 80 минутанд гүйцэтгэх ёстой юм. Нийтдээ 100 оноо авах ёстой юм байна тийм ээ. Нийтдээ 100 онооны юм даалгавар байгаа юм байна. Окей. Грамматика буюу одоо дөрмийн хэсэг рүү бүгд ирж ирж байна. Дөрмийн хэсэг. Окей. Зиам. Задание. Выберите правильный грамматический вариант. За хамгийн зөв хувилбарыг нь яг гэсэн байна. Сонгох гэсэн байна, тийм ээ? Окей. За харъя. Нэг асуулт тавих хэрэгтэй байна. Театр, театр гэсэн байна. За энэ бол хамгийн энгийн бид нар мэдэх ёстой. Нэр үг маань амгүй одоо нэр үгэн дээр бид нар что это гэдэг асуулт тавьдаг. Тэгэхээр энийг бол хүн болгон маш сайн мэдчих хэвээр энгийн зүг одоо асуулт байна гэж миний хувьд бол үзэж байна. Окей. Зя что это театр. Познакомься, это зя танилцсан уу, тийм ээ? Эн миний гэр бүл гэж хэлэх гээд энэ семья гэдэг үг яагаар төгссөн байгаа юм шиг мэдээж хэрэг бид нар яах вэ? Майя гэдэг нэр авна тийм ээ. Познакомься, это моя семья. Зиан ти сейчас заавартлт нь бас хойдлт нь өгнөхөн шинээр та хоёрлт нь хойлонд нь цэг байна. За тэгтэл ти гэж байгаа юм чи мэдээж хэрэг бид нар үл үгэ ти гэдэг бие дээр хувирсныг нь сонгон. За энд байгаа үл үнд бүгдээр юун дээр хувирсан байна. Ти гэдэг бие дээр хувирсан байна. А гэхдээ что ты делаешь гэж асуудаг. Энэ үйл үгний маань асуулт өөрөө что. Что ты делаешь? Зиа. Что ты сейчас делаешь? Чи яг одоо юу хийж байгаа юм бэ гэж асууж байна. За дөрөвдүгээр асуултыг бүгдээр харъя. Когда вы завтракаете? Зиа та нар хизээ одоо өглөө хизээ өглөөнийхөө цаг уудах юм бэ гэж асууж байна. Когда? Рано утром. Рано мэдээж хэрэг завтрак гэдэг чинь өглөөний цай уух юм чинь өглөө л ээж таар шүү дээ тийм ээ. Рано утром. Окей. Зя дальше. Бүгдээрээ цаашаа харъя. Зя тав дээр очие. Мои любимые предметы это русский и монгольский языки. За миний дуртай хичээлүүд бол монгол хэл, за орос хэл гэж байна. Аха, школьные, школьная, школьное. Окей, за предметы гэдэг үг маньяса өөр и гэдэг олон тоогоор үүссэн байгаа учраас урдлынхын тэмдэг нэр нь бас биднэрт хэлж өгч ин ие гэсэн төгсгөл авсан байна, тийм ээ. Тэгэхээр бид нар ие гэсэн төгсгөлтэй тэмдэг нэрийг авна. Яагаад гэвэл предметы гэдэгтэйгээ яг уу төгсгөл маань тэмдэг нэрийн маань төгсгөл нэрхүтэйгээ зохицож явдаг билээ. Мои любимые предметы. Мои любимые школьные предметы. Это русский и монгольский языки. Миний дуртай сургуулийн хичээлүүд бол орос хэл бас юу вэ? Монгол хэл гэж хэлж байна. Окей, давай. Встретимся у входа в фитнес-клуб. За, вход гэдэг үгээсэн чинь яасан байна? Хувирчихсан байна. Входа болчихсан байна. Тэгэхээр бид нар энд радитлын педиш ухтруулах нь радитлын педиш дотроо ухтур байрлал заасан ухтруугийн гэрээсээ уул байна. Тэгэхээр бид нар энийг сонгоно. Давайте встретимся тиймсээ уу входа фитнес клуб. Фитнес клубийн яг үүдэн дээр нь уулзцгаая гэж хэлж байна. Окей, 7. В Сибири много. Зя много гэдэг үгний араас яах вэ гэхээр зэрэг радитлын педиш олон таавдаг байгаа. Радитлын педиш юу вэ? Олон тоо. За тэгэхээр бид нэр яг радитлын педиш дээр олон тоон дээр хувирсан үгнүүдийг олж тавих хэрэгтэй гэсэн үг. Аа. Много, так, крупных городов, так. За энэ дотор
родителей бедешь дерховерсан ганцхан юбен. Инман крупных городов. Сия. Постно тархгүй на. Хорошо, зя наймро ори. По субботам они зя хахса өдөр болхон тэднар яадаг гэж юм. Хөл бомбог тогтолтгол гэж хэлгээд юм. Сия тэр по субботам они гэж байгаа юм чинь бид нар яг уу играют гэдэг юм тийм ээ. По субботам они играют футбол. Бүтэн сая өдрүүдэд тэднар яадаг уу? Хөл бомбог тогтолтгол. Окей. Сия дараа одоо 2 дугаар хэсэг рүү орж ирж байгаа юм байна. 2 дугаар хэсгийг харъя. А лексика коммуникация гэж байна. Тэгэхээр үгсийн сан болон одоо бидний үгсийн сангийн мэдлэг, за түнчлэн яг уу коммуникация боёо одоо харилцааны үг хэллэгүүдийг энэ дээр шалгах нэ. Окей, найдите слово общее для данного ряда. Зяд гэсэн чинь дасгал ажил маань юу гэж биднэрт хэлж ийн гэсэн чинь игнэнд байгаа илүү үгийг олно гэж байна. Игнэнд байгаа а биш. Найдите слово общее для данного. Общее. Зяд гэхдээ эдгээр нэгтгсэн үгийг олох юм байна бид нар. За тэгэхээр энэ дасгал ажлынхаа зааврыг уншиж ойлгох нь маш чухал байх юм байна шүү дээ, тийм ээ. Общее. За общее гэдэг нь харин за транспорт. Транспорт юу вэ? Ойлгомжтой тийм ээ. Тээврийн хэрэгсэл, троллейбус, автобус, велосипед, такси. За бусны аса автобус, ундуу дугуй, такси ингээд тус тусад нь нэрлэж байхад транспорт буюу тээврийн хэрэгсэл гэдэг үг маань яасан эднэрийг нэгтгэж байна. Тийм учраас бид нар эхний хариултыг яах нь вэ? Сонгох нэ. Хорошо. Всё. Зяда бүгдээрээ үргэлжлүүлье. 10 дугаар тасгал байна, тийм ээ. А задание. Выберите самый подходящий по смыслу вариант. За утгын хувьд яг хамгийн сайн тохирч байгаа тэр хувилбарыг сонгоно гэсэн байна. Кто он по национальности? Тэр ямар үндэстэн юм бэ гэж асууж байна. Зя. Кто он по национальности? Окей. Зя энэ дээр болохоор үндэстэн гэхээр Япон хүн эсвэл Япон эмэгтэй. За миний болоор японец гэдэг нь зөв гэж бодож байна. За японкач байх боломжтой. Тэгтэр бол эмэгтэй хүн дээр ярина. Тийм ээ. Окей. За по японски гэх юм бол япон хэлээр болчих шүү. По японски бол япон хэлээр, японски бол японы, япония гэх юм бол япон улс болчихно. За тэгэхээр хамгийн тохиромжтой юу нь болов юу вэ? Хамгийн тохиромжтой хувилбар нь бол японец. Тийм ээ. За японец гэвэл эрэгтэй хүний хэлж байгаа. Японец эрэгтэй хүний японка гэвэл эмэгтэй хүний хэлж байгаа. Тэгэхээр миний бодлоор аль аль хувилбар нь бол зөв байхаа гэж бодож байна. Моя сестра студентка, миний их часан. Оюутан. Она учится в университете. За яг уу. Она учится в университете. Тэр сургуульд их сургуульд сурдаг. 12-ыг харъя. Завтра вечером Пётр и может пойти с тобой в магазин. Маргааш орой Пётр. За. И может пойти с тобой в магазин. Тэгээ чамтай хамт дэлгүүр явж магадгүй гэж хэлж байна. Яа дэг бол харъя бүгд ээ. Ямар хуйлбарууд байна? Свободен, болен, готов, занят, рад. Тэгэхээр зэрэг дэлгүүр явах гэж байгаа юм чинь хүнд зав чөлөөлөх хэрэгтэй шүү дээ, тийм ээ? Тэгэхээр завтра вечером Пётр свободен. Зя маргааш орой Пётр завта байна. Тэгээд чамтай дэлгүүр явах магадгүй гэсэн одоо энэ хувилбар нь зөв байх нэ. 13. Доброе утро. За өглөөний мэнд гэж байна. Бид нэр үгүй хариулах юм бол үрд нь. Сайн өдөр буцаага доброе гэж хариулах гэсэн чинь доброе утро л байна. Окей. За тэгвэл бид нар яг уу Здравствуйте гэж мэдлж болно тийм ээ. Урт тасны здравствуйте. Окей. Зя 14-ыг харъя. Человек, который лечит людей. Хүмүүсийг эмчилдэг хүний хин гэдэг юм бэ? Эмчил гэж хэлнэ шүү дээ, тийм ээ. Врач. Окей. Зя. Зя бүгд эрэ 15-аас эхлээд харъя. Я не пойду сегодня гулять. На улице сильный ветер.
За бүхэн ягаад ямар ч одоо оо ветер гэсэн чи вечер гэсэн шүү дээ. Ветер гэдэг нь зөв шин байна. Аха. За бүхэн ягаад ямар ч эргэлзээгүй ветер гэдгийг авч байна вэ гэхлээр нэгдүгээр сил ны гэдэг тэмдэг нэрээ маань төгсгөл яса артласаа мөрсгөрөдгийг шаардлаж байна. За энэ дотор бол силний градус гэж бид нар хизээч ярьдаггүй. Тэгэхээр силний ветер. Би өнөөдөр зугаалахгүй ягаад гэвэл гадаа ясан ширүүн салхитай байна гэж хэлж байна. Окей, 16. Кактуси бэ ч уус тойш. Би чи хэр байна вэ? Таны би зүгээр, чиний би зүгээр үү? Аха, так, хариулъя. Хорошо, а ты? Так, отлично, полезно, пожалуйста. За энэ дотор ганцхан хариулт, тохиромжтой хариулт нь. Хорошо, а ты? За энэ л байна, өөр тохиромжтой хариулт байхгүй байна. Отлично гэдэг нь болохоор тэмдэг нэр болоо явчихж байгаа учраас боломжгүй. Ягаад гэвэл асуулт манай өөрөө как гэж асуусан байгаа. Тэгэхээр как гэсэн асуултанд бол бид нар дайвар үг хариулдаг байгаа. Дайвар үг хариулдаг. Тэгэхээр энэ дотор байгаа дайвар үг нь хорошо, полезно гэсэн хоёр дайвар үг байна. Тэгэхээр полезно гэдэг чинь хэрэгтэй мэрэгтэй гэсэн утгатай. Арай өөр утгатай болоо явчихж байгаа учраас бид нарт полезно хэрэггүй. Хорошо, а ты? Сайн байна, харин чи гэж буцааж асууж юм гээд. Хорошо. За 17. Спасибо за кофе. Бид нар ямар нэгэн юмны төлөө баярлаа. Тийм юмны чинь төлөө баярлаа гэж хэлэхдээ яадаг вэ? За автор автуугаа гэхдээ энэ та нар маань тогтоож авах хэрэгтэй. Спасибо за кофе. Спасибо за урок. Спасибо за внимание гэх мэтчлэн. Тийм юмны чинь баярлаа. Иймд чинь баярлаа гэхэд бид нар яадаг вэ? За олчихгүй. За гэдэг одоо терминологиг ашигладаг байх нэ. За 18-ыг харъя. Мы должны экономить. Что? Я бид нар химнэх хэрэгтэй. Юуга? Электричество и воду. Тог цахилгаан л химнэх хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Аха. Экономик гэдэг нь химнэх гэсэн утгатай. За 19-ыг харъя. Задание оцените, какой был фильм гэж байна. Я тебе понравился новый фильм? Чам чим кино таалагдсан уу? Ой, во время сеанса я спал. За, кино үзчих үедээ би яасан гэж унтсан гэж байна. За, тэгэхээр дасгал нь юу байсан? Тэр оцените, какой был фильм? Кино ямар байсныг та нар өөрсдөө дүгнэж хэл гэж байна. За, тэгэхээр кино үзчихээ тэрхүү унтсан юм чинь мэдээж хэрэг утгартай л кино байсан байж таараа, тийм ээ. За, скучный, вкусный, интересный, короткий, увлекательный, скучный мэдээж утгартай кино байсан. Окей. Я бүгдээрээ 20-с эхлэх үзье. Окей. За тасгалт нь юу гэж байна? Та нарт 20 харагдахгүй юм тий. За. За энд байна. За 20-ын тасгал заавар нь юу гэж гисэн чи vibrate правильный вариант гэж байна. Тэгэхээр зөв хариулт нь бид нар сонгох хэрэгтэй юм байна. Мой брат учится в школе. Меня их сургуульд сурдаг. Находится на нашей улице. Меня их сургуульд сурдаг школа, тийм ээ, которая находится на нашей улице. Манай гудамжинд байдаг сургууль ахмаа сурдаа. Ягаад которая гэвсэн бэ гэхээр школа гэдэг үг байдаг шинскэр одоо. Тэгэхээр бид нар которая гэдэг сонгож байна гэсэн үг. За одоо нийлэмл үйлбэр болоод ороод ирчихэж байна, тийм ээ. Окей. За 20-ыг хийсэн. Гэхдээ дараагийн үйлс рүү оруулах. Окей, за 21-с бүгдээрээ уншъя. Зөв хариулт сонгоорой гэсэн тасгал ажилч өргөлжилж байгаа шүү. Ира попросила, он купил хлеб. Ира попросила, чтобы он купил хлеб. Ира яасан худал юу талах худалдаа авчихаарэ гэж түнэс гуйсан. Будет хорошая погода, мы пойдём в парк. Хэрвээ сайхан цагаар та байх юм бол бид нар парк руу явнаа. Если будет хорошая погода. Если. Бус нь бол тохирохгүй байна. За хэрвээ та нар бусад одоо энэ юунуудын союзуудын утгыг мэддэггүй бол заавал мэддэг болж аваарай, тийм ээ. Хатя гэвэл гівч боловч батаму ш та яагаад гэвэл, тийм ээ. Тэгэхээр бид нар дотроос хамгийн тохиромжтой если байна. Окей. Зя, за дараагийн дасгал дээр болохоор яаж юм гисэн чинь харилцан яриг бид нар холбох юм байна.
снимать. Задание – соотнесите реплики диалога, соблюдая их логическую последовательность. Тэгэхээр зэрэг ямар үг хэлсний дараа ямар үг байх вэ гэдгийг нь бид нар ингэж олж яах вэ? Энэ харилцан яриаг одоо нэгэн бүхэл нэгэн цогц болгох хэрэгтэй юм байна. Окей. Зя харин. За тэгээд доотлолт нь бол 5 вариант өгөгдсөн байна. Зя доотлолт нь бол 5 вариант өгөгдсөн байна, тийм ээ. За харъя багштай. Цэцэг, что ты делала вечером? Цэцгээ чи өчтөрөөрөө юу хийсэн бэ? За хариулт нь олцох бүгдээрээ. А батом, к чёрту, понятно. Как ты думаешь, завтра с экзамен будет трудным? Я готовилась к экзамену по русскому языку, а ты прочитала что-нибудь? Да, помню. За энэ доктор яса. Энэ доктор хамгийн тохиромжтой. Я готовилась к экзамену, бэн, 23-ын D. За 23-ын D гэж хэлж байгаа одоо энэ дээрээс бүгдээрээ сонгох юм байна. За 23-ын D. Өчтөр чи юу хийсэн бэ? Би орос хэлний шалгалтанд бэлдсэн. Чи харин чи ямар нэг юм уншсан уу гэж асууж байна. За 24-ыг харъя. Я прочитала тексты и диалоги, выучила слова и сделала упражнения. За это. Би текст уншсан, харилцан яринууд уншсан, шинэ үгнүүдээ сэжилсэн, дасгал ажил хийсэн. Тэр нь яг тохирч байгаа. Аха. За. Дараа нь нүүгэн чинь би тим хийсэн гэж хэлчихлээ. Тэгвэл яах вэ? Буцаагаад асуу бүгд тэрэ. Сделала. За. А потом, магадгүй ингэж асуух байх тийм ээ. А потом. Аха, 24-ийн батон гэдэг чи аа нэн тийм ээ. За 24-ийн А байх гэж өгч мөд чи. За дараа нь юу хийсэн гэсэн чинь 25. Ко мне приехала подруга, я ими долго разговаривали. Ты её знаешь? За дараа нь яасан гэсэн чинь над дээр Оля гэдэг найз маань ирсэн. Бид нэр маш удаа ярилцсан суулсан. Чи тэр нэг мэдэх үү гэж асууж байна. За хариулт нь олё бүгд тэрэ. Да, помню, мы вместе участвовали в студенческой конференции. О чём вы разговаривали? Тэгтэр яг уу 25-ийн е болж таарч байна. 25-ийн е. Чи тэрнийг мэдэх үү гэсэн чинь да помню, санжина. Бид нар чинь оюутны конференц тийм ээ, хурал оюутны хурал хамт оролцож байсан шүү дээ. Та нар юуны тухай ярилцсан юм бэ гэж асууж байна. Е. Кейдс я тэгсэн чинь 26. Я ей рассказала о том, как готовилась к экзамену, и она какие вещи недавно купила в магазине. Ага. Би шалгалтанд яаж бэлдсэнээ харин нөгөө найз нь болохоор яасан саяхан дэлгүүрээс ямар зүйлс худалдаж авсаа ярьсан гэж байна 26. За тэгвэл дараа нь юу яаж болох вэ? Си болов гэж багш нь бодчихъя. Бани атна. Ойлгомжтой тийм ээ. Ойлгомжтой. Как ты думаешь, завтра с ним будет трудным? Маргааш шин шалгалт хэцүү байх болов чи юу гэж бодчихъя тийм ээ? За тэгэхээр бүгдээрээ 26-гийн Си гэдэг хариултыг авчихъя. Если ты хорошо подготовилась, то ничего нечего бояться, ни пуха, ни пера. Хирочи шалгалтанда сайн бэлдсэн бол айх зүйл байхгүй шүү дээ. За амжилт хүсье. За ни пуха, ни пера гэж хэлэхэр зэрэг орсод араас нь юу гэж хэлдэг вэ? Чорто гэж хэлдэг юм. Тогтсон хэллэг байдаг. Тэгэхээр 27-гийн үе байх. Зя ингээ бүгдээрээ харилцан яриагаа яасан. Нэг болгочлоо. За бүгдээр дараагийн насхлыг харъя. 28 задание. Выберите правильный вариант. Дахиад л яг уу зөв хариултыг сонгох юм байна. Окей, это мой друг. За энэ бол миний найз. Түүний нэрийг Саша гэдэг тэр 24 настай. Эрэгтэй хүү юм чинь бид нар его завуд гэж хэлнэ юм уу гэж хэлнэ нас хэлнэ. Энэ бол амархан байх бах гэж бодчих. 29. Мои одноклассники активно занимаются волейболом 3 года. Манай ангийнхан волейболоор идэвхтэй 3 жил ясаа хичээлж байгаа гэж байна. Зя тэгэхээр яг уу. Мои одноклассники активно занимаются волейболом 3 года. За тэгэхээр зэрэг волейболом гэдэг үгийг тодруулсан байна тийм ээ. Тэгэхээр бид нар энэ үгэн дээр асуулт алах юм байна. Заниматься чем гэж асуудаг байгаа. Тэгэхээр бид нар яг энэ хариулт А
хөлбрийг сонгох нь. Кнам. За одоо кнам гэдэг үгэн дээр бид нар асуулт явах нь. Кнам приезжают гости, Дед Мороз, Снегурочка с новогодними подарками. Бид нар дээр өвлийн өвгөн засан охид, засан охин шинэ жилийн бэлгэлтэй яасан. Приезжают иртхээ гэж байна. За кнам гэдэг дээр одоо ямар асуулт явах вэ бид нар дээр? Тэгэхээр куда, что, кто, откуда, когда? Куда гэдэг асуулт тавина. Куда? Яг тэгвэл приехал өөрөнд тохирох асуулт байхгүй. Хэрвээ асуултын дотор к кому гэж байсан бол бид нар тэрийг сонгохоосоо аргагүй. Гэтэл энэ дээр одоо бас нь бол тохирохгүй байна. Кейз я 31-ийг харъя. Устарти вопросительный реплику. За бид нар яг хөөх тэр нь харилцан яриан дээр асуултыг нь олж тавих хэрэгтэй юм. С подругой. За найзтайгаа. Тэгэхээр найзтайгаа гэж байгаа юм чинь бид нар шууд л яг уу скем гэдэг асуултыг сонгочихно. Скемтэй хадяа юу кино чи хинтэй кинонд үзсэн найзтайгаа. Скем. За эднэр бол одоо падиаши асуултууд тэгээ бас нэр үгэн дээр асуулт тавьж сурах зүйл тавьж байна. Окей. За 32 бүгдээрээ харъя. Где обычно можно услышать такую фразу? За энэ үг хэллэгийг бид нар хэвчлэн ер нь хаан сонсох боломжтой вэ гэж асууж байна. За харъя. А тихо. Is this idiot examen? За 32 та нар харж байгаа хэмээ. Тихо. Is this idiot examen? За ийм үг хэллэг бид нар хаан хэвчлэн сонсдог юм. Мэдээж сургууль дээр, багийн дээр бол гэж шүү дээ, тийм ээ. Школе. Школе. Окей, за дараа нь чтение орж ирж байна. Унших тасгал юм байна. За асуулт даалгаврын бүдэр уншъя. Задание ответы на вопросы согласно содержанию текста. За текста уншичаад бид нар яг үгээр асуултнууд нь хариулах хэрэгтэй байна. За текста уншъя. Меня зовут Юра. Недавно я болел. Было очень холодно, минус 15, а я долго ходил по улицам. Был без шапки. Вечером я почувствовал себя плохо. Заболела голова, а потом горло. Утром обнаружилось насморк и кашель. И температура была высокая. Пришел врач осмотреть меня и сказал, что у меня грипп. Выписал лекарства, витамины. Моя мама сходила в аптеку, все купила. Звонили мои друзья, Оля, Артем, Настя, но мне было трудно говорить по телефону. Я принимал лекарства и витамины, пил горячее молоко, много спал. Через 3 дня мне стало лучше, а через неделю я уже начал ходить в школу. Деньги от Юра Гинтлер будет ушла. Юра на неясный мусе. За минус 15, хасатав, арантав, гарац, бехат, потом джар, малхаку, хота, я в сангачуин. Орон би нь муутсан тийм ээ, толгоо нь өвчсөн, бас хоолой нь өвчсөн. Тэгээд яасан, хамран битүүрсэн, ханиалгасан, бүр халуурсан гэж байна. Тэгээд эмч ирээд түүнд юусан, ханиад хүрсэн байна гэж хэлсэн. Түүнд яасан, ийм болон бэлтгэм бичиж өгсөн. Тэгээд ээж нь дэлгүүр ороод бүгдийг нь худалдаад аваад өчгсөн. Найзууд нь Оли, Артем, Настя гэх мэт найзууд нь түүнд уцсан боловч түн уцаар ярих үнэхээр хэцүү байсан. Тэр яасан гэж чинь бүх витамин юмудаа уугаад халуун сүү уусан. Тэгээ зөндөө уусан гэж байна. 3 өдрийн дараа би хамаагүй дэрдсэн, харин 7 өдрийн дараа хичээлдээ явж эхэлсэн гэж байна. Окей. Зяада бүгдээрээ харъя. Кто главный герой? 33-ийг багш наачилж байна. Кто главный герой? Хин гол баатар нь юм бэ? Энэ өгүүллийн мэдээч хэрэг Юра тийм ээ. Меня зовут Юра гэдэг хэлсэн юм чинь. Тэгээ Юра өөрийнхөө тухай ярьсан юм чинь. Одоо мэдээч Юра л гол баатар нь шүү дээ, тийм үү? Когда он болел? Тэр хизээ өвдсөн бэ? Недавно я болел гэж хэлсэн ба. Хоёр дахь үйлдэлтэй тань хараараа. Недавно я болел. Яа тэгтэр зэрэг яг уу? Недавно гэдгийг сонгоч нь. Что у него болело? Юу нь өвдсөн? За хэл олон юм өвдсөн дөө. За харъя. У неё толгой нүцсэн, хоолой нүцсэн гэж үү. За, голова яг орлоо. За, тэгэхээр энэ А хариулт нь зөв бай. За. 36-аас эхэлж явж. Аха.
Какая погода была на улице, когда я сухой там хасахаром табрисниксы, что холодно, минус 15, да? Было очень холодно, если честно, мама. Да? Да. Кого он вызвал на дом? Хинитер гирлогу дотсен, бурчин дотла. Имч, врача. Кто ему звонил? Терлилу хин уцтсен, мэнэзуд нуцтсан. Что выписал врач? Имч юг чичуксен бе? Им болон витамин гэж хэлж байсан, лекарство и витамин. А дуч когда он начал ходить в школу? Тэр хичээлээ хэзээ явж эхэлсэн бэлээ? 7 хоногийн дараа шүү дээ. Тэр через неделю. А что означает слово всё? Пятая строка сверху. Зя тэр дээдлэлт нь анарда всё гэдэг тодруулчихсан байна. Анар анзаарч байгаа хэрэг тийм ээ. Всё. Всё гэдэг нь бүгдийг ингэж утгатай. Бүгдийг ингэж утгатай. За. Тэгэхээр энэ 5 дахь мөрөнд байгаа всё гэсэн үг нь ямар утгатай юм бэ гэж асууж байна. Үсэлчихв. Аха. За тэгэхээр лекарство, витамин. За тэгэхээр зэрэг всё гэдэг маань ээж нь аптекэд очоод бүгдийг нь худалдаж авсан гэдэг нь бүх ийм болон витаминуудыг гэсэн утгатай. Тийм үү? Аха. За ийм байна. А чэс 2 гэж байна. За 2 дугаар гэсэн. А 2 упс. За. Одоо харагдчихэв тийм ээ. За энэ дээр болохоор бид нэр яг хөөхтэр энэ Moygen гэсэн текстийг амлиулахын тулд одоо зөв өгнүүдийн яг нөхөж бичих нь, сонгож бичих нь. Окей. Тийм ба гот. Окей. За обычно я всем часов хивчлэн би яадаг вэ? Өглөө босч л тааш шүү дээ, тийм ээ. Явста юу? Үсэмчсэн. Потом завтрака юу иду? Өглөө би 7 цаг босдог. Дараа нь өглөөнийхөө цайг уугаад хичээл өгөөл явна шүү дээ, тийм ээ. Яйду в школу. На уроках русского языка мы часто читаем тексты, диалоги. Диктанты. За, диктант гэдэг маань цээж бичиг гэсэн үг тэгэхээр пишем диктант гэж хэлнэ тийм ээ. Цээж бичиг бичгэл гэж ярина шүү дээ. Зя. После уроков я иду хичээлээ тарчаад би яах юм? Гэрлүүгээ явна. За гэрлүүгээ явах гэдэг үг дамой гэж хэлдэг байгаа шүү. Идти дамой. За энэ та нар цээжлж аваарай. Окей, за огшин жоо. Зя. Дома мы обедаем. Выполняем домашнее задание. Я теперь едер юбеш тарху. Дома мы обедаем. И... Кирте бидер утрия холидды, тэгээд гирин алвара хийдэв. Вечером из 7 часов, орой 7 цагаас эхлэн, смотрю телевизоры, а я слушаю музыку. Из цих чуд, им родители смотрю телевизор, из цих чуд, зурагт үздэг харин би хөгжим сонсдог. Где-то через час мы с мамой работаем над текстом. Над текст гэдэг үг аан болсон байгаа юм чинь дээр бид нар уртлал нь творитлын байдлыг шогтур үг тавих шаардлагатай гэсэн үг. Тэгэхээр текстэн дээр ажиллах гэж ярьдаг байхгүй над текстом. Тэгэхээр нэг цагийн дараа ээжтэйгээр текстэн дээр ажиллав. Батом на полчса идиомна про гуку. Дараа нь 30 минут явж агаарлагдав тийм ээ. Дэсч цав ялашус спай. За 10 цаг би унтахаар хэвддэг. Нашус бай. Лажице спайт гэдэг маань одоо унтахаар хэвддэг гэсэн утгатай. Тогтсон үг байгаа тийм ээ. Окей. Зя. Окей, зя гэсэн чинь дараагийн дасгал юу гэж юм? Гэдэг происходит данные действия. Эдгээр үйл явдлууд хаана өрнөж байна вэ гэдгийг бид нар яг олох хэрэгтэй юм байна. За харъя. Адн, откройте тетради, учебники. Запишите, пожалуйста, сегодняшнюю дату. Дэвтэр номоо нэгэрээ, өнөөдөр хаан сарыг тавиарай гэдэг чинь хаана байдаг юм? В классе мэдээж хэрэг анги татрал багш нэг гэж ярьж штэ, тийм ээ? За, энэ нэг байна. Скажите, пожалуйста, сколько стоит килограмм лимонов? 1 кг лимон хэдвэ? Хэлж өгөөч гэж байна. За, энэ бол мэдээж хэрэг нар инке буюу зах дээр л ийм зүйл үү, тийм ээ? Нар инке. Сия.
Дайте, пожалуйста, два билета на балет. Балет не хоёр билет өгөөч гэж байна. За ийм зүйл хаана яригдхуу? Театрт хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Балет чинь театрт л гардаг. Следующая остановка кинотеатр Тэнгэс. Дараагийн автобусны буудал Тэнгэс гинэ. За тэгвэл хаана ийм ингэж ийм үг хэлээ бид нар сонсгоо. Автобусны дотор л сонсон шүү дээ, тийм ээ. Автобус яа, за дөрвийн огшин сонгож байна. Вы не знаете, где находится финансовый отдел? Та санхүүгийн аль бохан байдгийг мэдэхгүй биз гэж байна. За ийм яриа хаан байх уу? Ямар нэгэн байгууллага дотор л өрнөн, тийм ээ. Тэгэхээр энэ бол тав байна. Я бы очень хотел, чтобы меня подстригли по самой последней моде. Намаг хамгийн сүүлийн үеийн стил модор одоо миний үсийг аваад үсэ гэж би хүсэж байна. Тэгэхээр энэ хаан энэ яриа өрнөх үү? Мэдээж хэрэг парикмахерской үсчин дотор, тийм ээ. Окей, зя ингээ бүгдээрээ яасан. Энэ хэсгийн даалгаврыг дуусглаа. За харъя. 2-3 гэж байна. Соедините части предложения по смыслу. За яса, одоо энэ болохоор зэрэг нэг өгүүлбэрийн эхлэл энд байна, төгсгөл энд байна. Бид нар яг өгүүлбэрийг хооронд нь нийлүүлээд нэг өгүүлбэр болгох ёстой гэсэн үг. Тийм ба үү? Хорошо, посмотрим. За харъя. Я купил учебник, сурах бичиг худалдаж авсан. За тэгээ яасан? Которого нет в нашей библиотеке. Манай номын санд байхгүй сурах бичиг л би худалдаж авна шүү дээ. Өөрөө, тийм ээ? За тэгэхээр энийг бол би нёгийг байх гэж бодож байна. Ми купил учебник. Одоо энэ дөр олон тон дэр. Зя, по которым будем заниматься в этом году. За энэ дөр хоёр нь олоо гэж бодож байна. Яагаад гэвэл бид нар сурах бичгүүдийг худалдаж авсан по которым гэдэг энэ дээр бас олон та явж байгаа учраас тэдгээрээр бид нар энэ жил хичээллэх, тийм ээ? Сурах бичгүүдийг бид нар худалдаж авсан. Яаж тус студентов? Би оюутнуудыг хүлээж байна. За олон тон дэр байна. Который учится в педагогическом университете. За энэ дээр бол 3 нь бол зөв байна. Багшийн сургуульд сурдаг оюутнуудыг би хүлээж байна. Я очень хорошо знаю одну спортсменку. Би нэгэн одоо спортсменыг одоо тамирчин эмэгтэйг маш сайн мэднэ гэж байна, тийм ээ. За тэгэхээр энэ дээр бол дөрвөлж таарч байна. Которая завоевала золотую медаль на чемпионате мира. Дэлхийн аваргаас алтан медаль авсан нэгэн одоо эмэгтэй тамирчны би маш сайн мэднэ гэдэг юм өгүүлбэр орж ирж байна. Папа подарил мне модную кофточку. Аав надад маш стиллэг ясан цам одоо бэлгэлсэн. О которая так мечтал. Би үүний тухай маш удаан ясан, мөрөөдсөн. За, F. У нас в школе работает учитель. Манай сургууль дээр одоо багш нар байдаг. Ага. У нас работает учитель. За, учитель олон тонд байна шүү дээ. Тэр которые окончили московские университеты. Москвагийн сургуулиудыг төгссөн багш нар манад яадаг гэж байна. Ажилтгаа гэж хэлж байна. Окей. За, гэхмэтчлэн одоо ингээд бүгдээрээ харилцан яриаг дуусгалаа гэсэн чинь юу гарч ирж байна? За энэ гэсэн чинь цахиа гараад ирлээ. Бид нар энэ цахиг бас дахиад амжилуулах хэрэгтэй юм байна. Тэгхийн тулд яг зөв үйл өгнүүдийн энэ олж бичих хэрэгтэй юм байна. Дорогой сынок. За хүүдээ бичсэн цахиа юм шиг байна, тийм ээ? Энд дэр 12 он авах юм шүү. Дорогой сынок, мы вчера твоё письмо. Бид нар өчигдөр чиний цахиаг авсаа л гэж хэлнэ. Тэгэхээр ямар нэгэн ямиг авах хүлээж авах гэхээр получить гэдэг үгээр хэлдэг. Тэгэхээр энэ дээр мне получили твоё письмо. Очень рад, что у тебя всё нормально. У нас тоже всё хорошо. В субботу мы в гостях у Сергея Ивановича. За бид нар бүтэн сая өдөр Сергей Иванович нь цочилж очсон л гэж хэлэх гээд багш байна. Тэгэхээр мы были. За. У него был день рождения, төрсөн өдөр нь болсон. Там мы. За, стайни гэж юм. Тэгтэр зэрэг нараасаа творилх юм байдаг шавд үг байх хэвээр. Тэгтэр стайни гэхдэр встретил стайни. Конечно, вспоминали, как вы вместе отдыхали на Байкале. Мэдээж хэрэг бид нар танайтай тэнд уулзаад, та нар хэрхэн бид нар хамтдаа Байкал дээр амарсан тухайгаа дурсан ярьсан. Нам было немного жаль, что в тот вечер тебя не было вместе с нами. Бид нартай чи хамт байгаагүй нь бид нар жаахан харамсалтай байсан. Оказалось, что Таня а с собой несколько фотографий с собой авчирсан. Одоо нөгөө бидэ авчирхыг
принесла гэж хэлнэ. Тэгэхээр принесла с собой гэдэг нь одоо бидэд авчирсан, тэр авчирсан гэдэг утгаар хэлж байгаа. Тэгэхэд хэлсэн зураг авчирсан. Гатория мы предпоследний день нашего отъезда, которого мы за один раз урул упрям байхгүй мэн тэ. Которого мы делали тав л юм шиг байна тий. Яг амралтнаас явхаа өмнөх өдөр нь бүгд тэрэ ахуулсан зургнууд байсан гэж хэлж байна. Яг вишту тебе по электронке, би чамд одоо интернетээр явуулнаа гэж байна. Уверен, что тебе будет очень приятно. Чамд одоо маш таатай байна гэж би итгэлтэй байна. Вспоминать, дурсан санах, вспоминать о тех незабываемых днях, которые мы с тобой вместе провели на берегу этого замечательного озера. Тэгээ чамд тэдгээр гайхалтай одоо мартагдахгүй өдрүүдийг тийм ээ гайхалтай нуур иргэдээр хамтаа өнгөрөөсөн өдрийг дурсан сархал чамд приятна байна гэдэгт би итгэлтэй байна. Ну вот, кажется, всё. Ждём ответа. За тэгээд тус одоохондо всё, тийм ээ. Тэгээд ждём ответа хариулт бид нар хүлээж байна гэсэн байна. За ингээ бүгдээр нэг захаа захаг ясаа. Айм оруулаад бүтэн болголоо. Ингээд дуусж байгаа юм байна. Окей. За гихмтчлэн одоо ийшин тасгал ажлууд бол хийж болох нь. Тэгэхээр энд болохоор ямар юунууд мэдлэг шаардж байна. Эхлээд падеша маш сайн мэдэх хэрэгтэй юм байна. Үйл үгнүүдийн арт нөгөө нэг глаголын управление гэдэг л үйл үгийн араас ямар асуулт явдаг, ямар падеш шаарддаг гэдгийг бол маш сайн мэдэх хэрэгтэй. За түүнчлэн үгийн баялаг тийм ээ. Словарьны запас гэдэг юм бол бас нэлээд шаардж юм гэж харж байна. Окей. За тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. А дараагийн вариантыг томдохгүй оруулна. Тэгээ та нар маань subscribe дахаа бүү мартаарай. Гур бакаа.